Лук 12 дугаар бүлэг. Тэр хооронд олон мянган хүн хуран цуглаж нэг нэгнийн гişигчин байв. Тэр эхлээд шавнартаа хандан фарисеучуудын хөрөнгнөөс болгоомжлох тун. Энэ тэдний хуурамч байдал юм. Гэвч илчлэгдэхгүй байхаар далдлагдсан, мэдэгдэхгүй байхаар нууцлагдсан юм гэж байхгүй үлээ. Иймээс харанхуйд хэлсэн чинь гэрэл дотор сонсогдно. Дотор өрөөнд чихэн шивнсэн чинь дээврүүд дээр зарлагдана. Би танарт хэлье. Андууд минь, бийг хөнөөхсдөөс бүү ай. Хөнөөсний дараа тэд яаж чадахгүй. Харин хинээс айж имээвэл зохихыг танарт сануулъя. Хөнөөсний дараа тамд хаях эрх мэдэлтэй нэгнээс айж эмэх түн. Тийм ээ, би танарт хэлье. Түүнээс айх түн. Таван бор шувуу хоёрхан ассаараар худалдагдгүй гэж үү? Гэсэн хэдий ч тэдний нэг нь ч бурхны өмнө мартагдахгүй. Үнэн дээр толгой дээрх ус бүрчинж тоологдсон. Бүү ээ, та нар үе олон бор шувуунаас ч эрхэм үнэтэй. Бэ та нарт хэлье. Хүмүүсийн өмнө намайг хүлээн зөвшөөрөгч альва хүнийг хүнийхүү бурхны тэнгэр элч нарын өмнө хүлээн зөвшөөрөх болно. Харин хүмүүсийн өмнө намайг үгүйсгэгч хүн нь бурхны тэнгэр элч нарын өмнө үгүйсгэгдэнэ. Хүний хүүгийн эсрэг үг хэлэгч альва хүн уучлагдана. Харин ариун сүнсийг дормжлогч нэгэн уучлагдахгүй. Тэд та нарыг синагог, захирагчд, эрх баригчдын өмнө аваачаад та нар өөрсдөө хамгаалж яаж юу гэж ярих эсвэл юу хэлэх талаар бүү санаа зов. Учир нь юу хэлэх ёстой гэвч нь яг тэр цагт ариун сүнс та нарт зааж өгнө. Гэв. Хурсан олны дотроос нэгэн хүн түүнд багшаа, гэр бүлийн үеийг надтай хуваалц гэж аханд минь хэлээч гэхэд харин тэр хүнгүй хин ч намайг та нарын шүүгч хөрөнгө хуваагчаар томилчихсан билээ гэв. Тэгээд тэр тэдэнд хандан шунлын алив хэлбрээс өөрсдийгөө хамгаал, болгоомжл. Учир нь элбэг хангалуун нэгний ам өөрийнх нь өмч хөрөнгнөөс хамаардгүй. Гэв. Тэр тэдэнд сургаалт зөөрлөлээр ингэж ярьлаа. Нэгэн баян хүний газар нь маш үржил шимтэй байжээ. Тэр хүн ургацаан хадгалах байр савгүй тул одоо би яадаг вүлээ гэж бодол болж. Миний хийх зүйл нь энэ юм. Амбаруудаан буулгаад илүү том амбарууд барья. Тэндээ би хамаг үр тарай, хамаг эд хөрөнгөн хадгална. Тэгээд би сэтгэлдээ санаа сэтгэл минь чамд хожмын олон жилийн турш хэрэглэх хөрөнгө байна. Өөрийгөө амраа, эд, уу, зугаац гэж хэлэндээ гэсэнд харин бурхан түүнд мунхаг чи яг энэ шүн амчин чамаас нэхэгдэх бол тэгвэл чиний бэлтгэснийг хэн эзэмших вэ гэж альджээ. Тэр хүн өөрийнхөө төлөө эд баялагийг хураагч бөгөөд бурханы өмнө баян биш болоо гэв. Thank you.
тэр шавнартан. Тиймээс би танарт хэлье. Амийнхаа төлөө юу идэх вүлээ гэж бүү санаа зов. Биеийнхээ төлөө юу өмсөх вүлээ гэж бүү санаа зов. Яагаад гэвэл амин хоолноос, бэйн ховцснаас илүү эрхэм. Хон хэрэг хар. Тэд тарай тарьдгүй, хураадгүй. Тэдэнд байр савч, агуулгач байхгүй. Гэвч бурхан тэднийг тэжээдэг юм. Та нар тэдгээр шуудаас хамаагүй илүү үнэтэй билээ. Та нарын хинчин санаа зовсноороо амиа хоромж чадгаа уртсгаж чадах бай. Хэрв та нар маш өчүүхэн зүйлэгч хийж чадахгүй юм бол бусад юманд санаа зовох хэрэг юу вэ? Сараан цэцгэс хэрхэн ургадгийг хар. Тэд ажилдгүй, утас жээрдгүй. Гэвч би танарт хэлье. Соломон өөрийн бүх сүр жавхлан дотроож эдгээр цэцгэсийн нэгэнтэй ч энэ зэрэгцгээр хувцлаж байгаагүй юм. Хэрв өнөөдөр нь амьд байгаад маргааш нь зуухан таягдах хээрийн өвсийг бурхан тийхүү гойдог бол тэх тусмаа итгэл багтай хүмүүсээ тэр та нарыг илүү хувцлан шүү дээ. Юу идэх, юу уух билээ гэж та нар бүү хайхтун. Санаа зовхоон боль. Учир нь энэ бүх зүйлсийг дэлхийн үндэстнүүд чармайн хайдаг юм. Харин та нарт эдгээр зүйлс хэрэгтэйг эцэг тань мэддэг. Харин түүний хаанчлалыг хайхтун. Эдгээр зүйлс та нарт нэмэгдэх болно. Өчүүхэн сүргэ, бүү ээ. Учир нь эцэг тань хаанчлалаа та нарт өгөхийг баяртайгаар сонгосон юм. Өмч хөрөнгөн худалдаад өглөг үйлд хизээж хуучрахгүй уутыг өөртдөө зих тэнгэрт шавхагдашгүй баялагийг хураа. Тэнд хулгайч ойртохгүй, хэвэн хорхой сүйдгэхгүй. Юу гэвэл та нарын баялаг хаана байна? Тэнд бас зүрх сэтгэл тань байх болно. Бэлхүүс ч нь бүслээстэй, дэнлүү ч нь асаатай байг. Та нар хурмын найраас эргэж ирэх эзнээ хүлээж буй хүмүүс шиг байхтун. Эзэн нь нэрээ тогшмогц, тэр даруй хаалгаа нээх юм. Эзэн нь ирэх үед сэргэг байх боолууд юрөөлтэй. Үннээр би танарт хэлий. Эзэн нь бүсээ бүсэлж, боолуудаа тухлахыг урж, тэдэнд үйлчлэн. Хэрв эзэн хоёр эсвэл гурав дахь манааны үед ирж тэднийг сэргэг байгааг олж харвал тэдгээр боолууд нь ерөөлтэй. Үүнийг ойлгохт юм. Юу гэвэл хэрв гэрийн тэргүүн хэдэн цагт хулгайч ирэхийг мэдсэн бол гэрээ ухуулахгүй байхсан. Та нар ч мөн бэлэн байхт юм. Та нарын бодоогүй цагт чинь хүний хүү хөрчрөн. Ингээ. Петр. Эзэн минь. Та энэ сургаалт зүйрлэлийг бидэнд хэлж байна уу? Эсвэл бүгдэд нь хэлж байна уу? Гэхэд эзэн хэлсэн нь. Зарц нарт цагт нь хоол ундыг өгүүлэхээр эзнийхээ зарц нарын дээр тавигдах итгэмжит ухаалаг нярв нь хэмбэ. Эзнийгээ ирэхэд тийхүү үйлдэж байгаа нь харагдах боол ерөөлтэй.
үннээр би танарт хэлье. Эзэн түүнд өөрийн бүх хөрөнгөө хариуцуулах болно. Хэрв тэр боол зүрхэндээ эзэн маань ирэхгүй удна хэмээгээд боолуудыг эр эмгэлгүй занчиж идэж үн цогтуурн байтал түүний бодоогүй өдр мэдээгүй цагт нь түүний эзэн ирвэл тэр боолыг хэсэгчэн тастаад итгэлгүйчүүдийн газарт шилжүүлнэ. Эзнийхээ хүслийг мэдсэн хэрнэ хүслийнх нь дагуу биелүүлээгүй бэлэн байгаагүй тэр боол ташуурын амт хатуухан хүртэнэ. Харин үүнийг мэдээгүй бөгөөд ташуурын амт хүртэх хэрэг үйлдсэн нэг нь багахан хүртэнэ. Хэнд их нь өгөгдсөн байна түүнээс ихийг шаардна. Хэнд их нь даалгагдсан байна түүнээс ихийг шаардна. Би газар дээр гал хаяхаар ирсэн билээ. Энэ гал хэдийн ассан байхыг би ямар их хүснэ вэ? Харин хүртэх ёстой нэгэн баптизм надад байна. Үүнийг гүйцэлдэтэл би ямар их зовно вэ? Та нар намайг дэлхийд инх тайвныг бэлгэлэхээр ирсэн гэж бодно. Үгүй ээ. Харин хагарал гэдгийг би танарт хэлье. Учир нь одооноос нэг өрхийн 5 гишүүн, 3 нь 2-ынхоо эсрэг, 2 нь 3-ынхаа эсрэг болж хуваагдана. Эцэг нь хүүгийнхээ, хүү нь эцгийнхээ эсрэг, эхнө охныхоо, охин нь эхийнхээ эсрэг, хадам их нь бэрийнхээ, бэр нь хадам эхийнхээ эсрэг болж тэд хуваагдах болно. Ингээв. Тэгээд тэр хурсан олонд хандаж баруун зүгээс үүл гарахыг хараад та нар бороо орхно гэдэг. Энэ нь ч тийм л байдаг. Өмнө зүгээс салхи салхилахыг та нар хараад халуун өдр болох нь гэдэг. Энэ нь ч бас тийм л байдаг. Хоёр нүүртэнгүүтэй. Та нар тэнгэр газрын байдлыг хэрхэн шинжихийг мэддэг хэрнэ? Өнөө цагийг яагаад үл шинжинэ вэ? Юун зөв болохыг та нар өөрсдийнхөө хувьд юунд үл шүүнэв? Арцалдагчийнхаа хамт захирагч руу явах зуураа чи түүнтэй тохиролцохыг хичээ. Эстегвэс тэр чамайг шүүгчэд, шүүгч хуйгт тушааж, хуйг чамайг шоронд хийх болно. Би танарт хэлье. Чи эцсийнхээ зоосыг төлтлөө тэндээс гарахгүй. Гэлээ.